Зөв сонголт зөв амьдрал өрөөтэй эрхчлөө нам нь барьцаалагдсан улс төрчдөөс түрээсийн засгийн газраас манангийн талцлаас ангижирч нам дамжсан олигарх бүлэглэлээс ангижирч авлигатай тэмцэж атархлыг зогсоохоор иргэд та бүгдийн төлөө ажиллаж байна. Эрхчлөө нам нь байгалийн баялагийг Норвегийн жишгээр ард түмэнд хуваарлан үндсэн хуулийн цэцэн гишүүн гадаад улс орнуудад суух элчин сайд нарыг тэтгэврт гаргагчдад бэлгэлдэг ёс зүйн явдлаас татгалзаж байна. Шантаачны түрээсийн арилжаа намын улс төр шахааны бизнес зэрэг хууль бус үйл явдлын эсрэг баттай зогсож иргэдийн эрх ашгийг сахин хамгаалахаар тууштай тэмцгээ илэрхийлж байна. Хэрвээ та Монгол их орныхоо төлөө зөв амьдрал зөв сонголтыг дэмжиж байвал эрхчлөө намын гишүүнчлэлийн онлайн бүртгэл улс орон даяар эхэлж байгаа тул бидэнтэй нэгдэрээ. Эрхчлөө нам нь үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолоо хамгаалан бэхжүүлж эдийн засгийг гадаад дотоодын олигарх хотоос хараа тусаар хөгжүүлэхийн төлөө нийт монголчуудаага нэгдэж улс төрийн цэвэр ариун гурдах хүчин бий болох зорилго тавин ажиллаж байна. Иймд бид зөв сонголт, зөв амьдрал урайтайгаар орон даяар онлайн бүртгэл эхлүүлж салбаруудаа нээж ажиллах зорилго тавин ажиллаж байна. Аль нэг нам улс төрийн хүчин гэж талцаж хуваагдлагүй улс орныхоо хөгжил дэвшлийн төлөө хамтдаа тэмцэж, авилгал хээл хахвал хууль бус бүхний эсрэг нэгдэж, ард иргэдтэйгээ хамтран жинхэнэ гуравдагч хүчин бий болохыг хүсэж байвал эрхчлөө намд илсээрэй. www.freedom.gov.mn сайтаар онлайнаар бүртгүүлэх боломжийг эрхчлөө намаас нийт гишүүд дэмжигчдтэй олгож байгаа тул хот хөдөөд амьдарч байгаа хэн бүхэн намын гишүүнээр элсэх боломжтой. Та дэлгэрэнгүй мэдээллийг 9312 3439 дугаараас аваарай.